Оюу толгойн оюунлаг хүмүүн Монголын баялаг тэтгэлэгт 2013 гэсэн хөтөлбөрийн одоо батламж гардуулах ёслолын ажиллагаанд уригдаж гэрч болсондоо би өнөөдөр их баяртай байна. За, шинжилгээний засгийн газрын одоо <clears throat> боловсролын салбарт хийж байгаа хүн болгоныг боловсролтой болгоё гэсэн чиг бодлого одоо энэ салбарт жинхэнэ утгаа олж хэрэгжиж байгаад би их баяртай байна. За, Монгол Улсын их сургуулийн хими инженерчлэлийн сургуулийн унаа сургуулийн дөрвөн оюутан маань 400 хүүхдээс 40-д нь багтаж шалгагдсандаа <clears throat> мэргэжил нөхөт багш нарын өмнөөс би одоо их баяртай байна. За, эдгээр дөрвөн хүүхдүүд маань 2 3 дугаар курс сурдаг бөгөөд 2010, 11, 12, 13 оны олимпиадуудын улс хотын алт мөнгө хүрэл медальтай тэр байтугай нийслэлийн шилдэг оюутан тодорч байсан. А мөн их суралцах их нөр их хөдөлмөрийнхээ хажуугаар бүгдээрээ юунд хамрагддаггүй гэхээр хойч үе болсон манай Монголын иргэд болсон жижигхэн бяцхан дүү нараа химийн олимпиадад бэлтгэх, химийн одоо анхан шатны мэдлэг олгоход бүгдээрээ одоо хүчин зүтгэж байгаад бас их баяртай байдаг. За, тэгээ Оюу толгой компаниас одоо зохион байгуулж байгаа энэ тэтгэлэг хөтөлбөр нь болохоор одоо хувь хүн оюутан талаасаа болоод улс эх орныхоо одоо ирээдүйн хойчоо бодсон, алсаа харсан одоо зөв монгол хүн төлөвшин хүмүүжихэд одоо их өвөнтэй хувь нэмэр оруулсан их оюунлаг гэгээлэг ийм сайхан хөтөлбөр байна. Тэгээ энэ хөтөлбөрийнх нь одоо үйл ажиллагааг одоо дэмжиж, одоо энэ оюутнуудынхаа ур чадварыг дэмжиж, улс эх орондоо хэрэгтэй хүн болон төлөвшөхөд нь зориулж байгаа энэ их асар их гэгээлэг ажилд нь нөр их хөдөлмөрийн өндөр амжилт хүсье Оюу толгой компанийнхаа хамт олонд.